цохолч цэвгэвгийн гамболд зэцухэ номос хайр хөдөөх хэ бяцхан сургийн амнэлэг сэтгэлийн гүнд хадаатай хөчний өнөгөдөвдэ хүн оржгорхын тогор өйдө чихрах хушин хаалганых нь хяхтнаа одоо ч чихр өрмдсөр Тэнд төрүүлсэн хэд хоногийн хон тухай санаандгүй санам болгон ярахад нөхдд маа намайг мөн цалва бас хөтөөгөөд байгаа шүү. Чи чинь шараад л хөвцөн байна шүү дээ. Оо, наадчихсан шарааднаас оргоцсон болж таарлаа л да. Цаа хараач те хөдөөс уунд ямар мэтрлийн тасг гэж байх вэ штэ. Бүгдэрэг нэг дор хөвтөг байлгүй харин манай хүн жаахан азгүй болохоор сэтгэцсэн юм таах хүүд таарч гэ. Гэх мэтэр ам уралдаж билээ. Тэр үед энилэри үнэн доорхон сонсогдож байв. Тэр ах хүү үнэхээр гажиг нөхөр байсан. Цагэрний уртад нар салхинд онгон зэн хиерч, цасбарооны усанд дэлгдэн судалтаж, харгуй тотсон ямар ч өвсн ногооны үндэсгүй чулуун хөрстэй уулын өнгөрвэл шиг урчлээдсэн хөх нөөрнөдөөгт зөхөөгүй эвгүсч чихүутсэн гялдсанудтэй гужирм хөхөвгөн. Хүнжлэн хөтрөн дөрвөн хөллөж мод толгоогоо уулзуулж байснаа сувлэгч орж ирэхээр эргэн шунгад хөвдчихн. сувлэгч таригаан хилэгхийг анхааруулн хужилгаасан татхад бахим хар гараараа зурч хаа тавихгүй дээ. зөнгөн сэтрийг үеийн хөнжлийн цөхөн хонгон гаргаад өнжин хонон хөвтгөн энэ үхэнд. шилхэлтүртэйг татж асгач хаад асрагчин муууг ивэрнэ. эмэн ухху хит тоног хуруулж байгаад ганцхан атхад боволцтол зажлан гүд хитэл залгихын. Араасан шингийн ямар даруулгачгүй. Заримдан атгсан юм харж харж салхивчаар гаргаад цацчихна. Ханиалгаж бөхшүүлэхээс өөр үг авай ган хийдггүй тэр өвгнэг би анхандаа залхуул хилгүй байх л та гэж боддөг байв. Би бүр тэр өвгнөрт хил оболцгож дохой цангаа хөртлөх хэрэглэж үтсэн юмдаг. Намаг ихэд хижээж байгааг хараад өвгний завжин дээр тохоотой нэмсгэл зурс хийхэд миний дургүй хурсан гэж Хэвтрийн хүн шиг шээлтвүрт би засах хатал. Эмэлгийн чанхурд байхад элгүүрлөө сэвсэв хийтэл алхаад явчихна гэж. Харин хажуугийн өрөнд нэг эц зцуцгүй chalcha залуу байсан юмдаг. Тэр залууг хараад ирэх юм бол мань үгний царай ховсхийн тамшаалж буруу хараад төвчихн. Залуу түүний дургүйцлэн илэрхийлж байгааг анзаарч ухаа чимгүй хэнд чирэггүй элдв төрөгөн chalchж гарна та. Анкнадан би түүний ярьжугаад хаяахан дэмөгэн Хөг <гүй> нэмдэг байсан ч ямар их алдаа хийж байгаагаа ойлгосо л доо. Чалча залуу өөрөнгөн ярьж байгаа хүн ялимгүй анхаарах хэм өхөлийн бол урамшиж завжараа хөөс сахаруулсан хадуурна. Бас болоогөө гар нь банк гозол зоостой шүү. Авра хүүхний хөөмөг бүгэж аимс хотол нам эвсэл уулс төр хулгай худал үн ханшийн өсөлт мал маллах харга эримийн явдал эхлэн нөхрийн танилцсан салсан болон нууц амаргийн паян гээд харин шинэг хоёон бантаг хутгаж да? өгöntө хүн их анзарахгүй юм шиг байв л тэгсгэ дуун сулсар гараад явчихна Азв болоход намаг хөвцнэс хоош төдөдөлгүй эмэлгээс гарсан юм за дүүн гарлаа шүү Гэт ороод ирэхэд нь би их баярлж билье. Гэвтэн мань ууг надаас илүү баярлсан юм шүү. Гарлаа гих тунаар л толгой дээр үрийн хөдөрсөн хүнжилэн хуу татаад өндөгө суучсан гэд боддоо. Ууг нь янз бүр энэ хүмүүс орж гардаг байсан да. Би өөдөө тэднийг сайн санддаггүй юм. Багын ханаас шуухтана зэргийг тоохгүй. За бүр тоолоог ихэд өвс ургамлахнаар л аргалчихдаг. Хөдөөгийн эмэлгийн үүдэр шагалцхан ер нь ховордоо. Харин чалчаа гарахтаа зэрэгцэн мод толгоон улзуулж суусан жүрмэдгүй анир авсан адуу шиг жигтэйхэн сорттолцсон миний гайхшиг төрөв. Хонгилд тогтог хийхийг өвгөн надаас үртэйт сонсчихжээ. Хэлгүүхний сонсоол ийм сайн байх гэж бас байдгаа гисэн бодол төрөв. Тайгны тожигнон ойртж холдох тоол ngonгоор өвгөн сорттолцсон сохиг нь дүнжилөө. Чалчаа гимлэгээс гарсан ариун усл бороо зүсэрч эхэлсэн юм. Усанд тааж тахмын үйлс хөгөл эн сууж, улсын өрөөд манан хөгөлрөн норсон толгочдон төрчсэн болжмор бөөвэйж. Аглаг буудын бяцхан сууринд жинхэн амьд симфон наарсав. Тог тог хийх чимээ мана өрөөгөр орж гарддаг болсон ч миний анхаарлыг төтөөлн татсанггүй. Харин хотын чимээ шууган тасаад хойл хөдөөгөө мартсан миний сэтгэл ямархан айдангар бэлхэжвэсник эрхэм уншигч таалав төсөөлөхгүй тэ. Айдангар хөглөгдсөн гягын томлог мэдрэмж өөрөн ирэхгүй төр хойш тавиад байсан зургаан шүрхэт хүргэв байм. Би зогсоо зайгүй ажиллаж гарлаа. Миний гар хуруу хэрхэн уран хөдлж өнгө будгийн зөвхөрөл ямар тансаг нээж байсан гэж санана. Хоёр бүтэн өдөр ажиллаад гурав дахь өдрийнх нь үдгэнд зург бэлэн болов. Үнэн дэн энэ хугацаанд би өвгнөө нэгэн адил ямжлагыг хэлэхгүй гэж адарч байсан шүү. Цаг үргэлж хөмсг зангидж явдаг асрагч авгай хүртэл миний сэтгэл инемсгэл цацруулан харагдахаагаад өвгнийн урч хөгөл бий цараж улаа боторох шиг. Тайгны төвшө борон чимэнд айзэм нэмжвэлсэнийгч бас мартааг байна. Хэдийгээр гадаа бороо зүсрийн шаа гэж байсан ч Надад уулсын сүмтигээр наран шагаж солонго тотсын юм шиг санагдана. Тогтог чимээ наашилсаар чихэн дээр халт давшоод эмгний дуу алдал тар сольгодов. Пэ мон сайхна, чулуутын хөрм уурсгалынхан харьяа сонсогдож байна. Гэсэн үгс намайг бүр маад айлгаж орхов. Гэтэл зүгээр л хөнгө бодог өөр юуч биш. Гэрэлтүүлэн зүүдний алсаас наашлах шиг бүдэг гэрлийн тод итгэлтэй тулдав. Өвгөн өндийгөө суучсан тамшаалхагаад мөнохөгдөөс хурц нүдэн тунж хоржионтой гялсж байлаа. "Богоо чиг өвгөн байж байж буруу хилд ордог вэн шүү." гэсэн зэвсэлтээ зэрэгцэн мөнох биднийг баярлуулж одсон чалчаа баяраагийн бурсн нь сэтгэлд зурсхийв. Тат зөрөгч нь уг нь манай нутгийн бурхан ухаантай дарахны ганц хүү гэдэг юм шүү. Хэмээ нэхэлсэн ярэг би тухан үчихний хажуугаар өнгөрөөсөн бilé. Үнэхээр түүний аав нь бас өвөнч халах алдартаа дарахчууд бач. Харамсалтай тэтгэрийг алдаршуулсан айхамшигтай бүтээлээс өдгөө нэгэн ч үлдсэнгүй. Балиусан хамартай гүрджин савр халах таярыг багалзуурдаж авсан цагаар бүгдийн эвдлэн сүйтгэж. Хэрэг хайхл савр авинч ус багалзуурдад явчихсан гэним. Төвний болгар зүрмэтийн ээж нь ухаан будан гуйрын тенж яваад өөт болсноор долоо настай зүрмэтхүү холын хамаатан эмгэнийг бараадан үзжээ. Өнчэн өссөн хөвөн хөөхөн дэггүүгээр барахгүй баймгаа шатрын хэр болон өссөн байна. Үгийн залуустаа нодрых зүрвэлгч энувхэнд хаая нэг хазаар гүйлгэч үдсэн гих. Тэгж яваад баригдж аавын хаалга татаад боцчих. Эцэг хин хэрэгээ гсэхэн эсрэг үүний удм гэж цолсол гэлцдэг хүний урмэнд ганц ган гэж өчөг алдсангүй дуугүй байх ухааныг тэрээр ийн сурчээ харин тэр гарчрээд бас нэг юм сурсан нь хөлчүрхэх уух дуртай төнийг нэг удаа халамцууирхэд нь уран ухаантай чаванц өмнөх явган ширээн дээр нь шинэ хуучин хоёр аруулын чинээ мод ч хэмээггүйхэн тавиад Харас нэвгтэх утга төлөгчөө. Манай нэр хуучин мод руу хальд хялам хийгээд шинэ модыг хутганы хам таван нодрогн дотор нь хөндөн тэргэлд үлсэн байна. Тэм байхтан дэлгэтийн тэ үдер алсыг хараажлан байсан гэдэг. Эмгэн инхүү дутсан хорлонгүй цээж хуучнаасан хавгүй уран хээцтэй болсныг үзсэн хүн бүхэн шагшдаг байжээ. Хэрмэл ярэ сонссон сумын намын өрийн дарга Жормтыг дуудан улаан болон тагцуулахыг даалгасанж тэрээр цаачгилгүй өгөөчгөлгүй тагдуу гоо гэ хараад гэртэн ирсэм гэдэг. Ингээд ядэл. Чихэн тошуугаа наахна халаг бурсан тэрээр үнний ортой тогом. Ово бүх юм өнгөтгас л бүтэн шүү дээ. Гэхдээ тэрээр над руу зэрвс хялам хийгээд бас өөр юм бэ? Кейд буруу харчихсан. Хэдийгээр бид үнтээ эдсень хүртэл маргалдмар байвч эрэхвэш төвний цанг гадралх болсон тул аргагүй двэ. Мэтэ жотоо төр хэ тонхон дуурахгүй. Бовин имэ гим хийчсэн мэт бидний ээлжлэн гэлбэлцсэн харцаар харж байгаад чимээргүй хэн гарваа. Эмигний тайгны чимээ тасрахад санаандгүй зургрууга нүдгүй лгүй үнэхээр сэтгэлд хурсангүй. Өвгөн дөшөрхөн өдөржингэн хедми цохолдож онжоод үдшээр орондон орсон хөдөөж нойр хулжин шүндэл болтол хөрвөөж вэли бэ. Өвгөн хэнэгний уцаарлахунаар сэрв. Өвгөн шээлтүүрийн хөмөрчгчээ. Үүн тургуцсан асрагч хамаг мөөгэн барж байлаа. Манай өвгөн жишимчгүй орондон дөрөн хулж гсэн мод толгоог нь нэрсээр. Асрагч хамаг мөөгэн бараад гарахад жөрмөггүй мод толгоог нь дэрэн дагуран гудраад тамшаалсаар буруу харчхав. Сөвлөгч орж ирэхэд бурууарсан чигэрийн хүнжил өнсөж дотоожон доошлуулсан тарайхан шахуулав. Төдөлгүй хонглоор тогтогч мэн наашилсаар буян нэмэ орж ирвэ. Эмгэн жирмүүгийн орны өмнөх самдал дээр өрөм бислэг тавьчаад надруу анайл гэмшингүй харсаар чимээгүйхэн гарв. Өдөв болсон ч, орой болсон ч өвгэн буруу харсан чигээрээ л хэвтэд байла. Бороо намжиж нар ширсан тул яла батхан эмэгний үлдээсэн өрөм бяслаг дээгүр эргэлдэхэд улам олуулаан шавааса гิจ хорсон боддож бачвилээ. Маргааш энч нөгөөдрэн ч өвгөн өндийсэнгүй. Гайхшаан барсан амьд цөвлөгчнөр жүрмдгүй хүүтэн хилэхүү хэмээв бил. Гүих нөхөд гүихгүй нөхөс хат гэж уурсангүй гөвтнөв. Эмч сүблэгч хоёр юучхим хоорондын шивнэлдэд гарахд өвгний орон нэгэн тахихтналаа. Намаг орондон ороод зөөргөглөх хайдж байтал мөnöхө бүдэг дууд дахин гарв. Хухаа чи намагэнхэд юуцх гэж өдий хүртэл майтэр чава гэж бодж байнав гэт араас нь хүн дээр хэмсгаад бөгшүүлхэд миний ихдүү хурсан хэвээр тул дуугарсангүй тэр хүнжилдэн шурхан удаттал бөгшүүлснээс тэ бэ нэг л өдөр нарыг сар сарыг нар болч хойрн нэг гэж гэтхэн өдий хүрлэдэ хөөмэн гэт аа на хэсэг бөгшүүлв надад хэлэгчүү болдсонгүй хүн зөнө гэж айхật юм да гэсэн бодлол төрхөн дэргэлдэн хэсэг зур ноориг минь хулжааж орсон сан тэр үчис хоош өвгний ам хөөхөн нээгдсэн юмдаг маргаш үд үші шин мөн л намайг орондон орсны дараа хүнжил дотороосон хуман эрхэл бол эрэн эрэлэн олоогүй л байгаа хэрэг гэж өвтнөв миний цүнтээ яргсан орох бол багзрыг сэргсэн тул Уг ин дагуулсан аар сар яриа өйдөв. Гэвч тэр миний сонирхноос огт үргэлж ярьж байла. Угаас чүрмтгой өөрийнх нь хэлийгснийг л хэлж яригсникэл ярьдаг ажгүй. Ер хүн ганц хоосон босах муухай шүү. Бас элдв хэрэгтэй хэрэггүйгээр богцоон дүүргэв чи дээмээ. Цөөн өгтөө тэр хөвшин хүүдэн ийм байдгаараа олон үг хэлжээ. Хүүнэ Эрхэн олоог хүм буцах замаа олно гэж үгээд тэнгэрийн хаяандах бөөм үлсийг саринтл энимсгэлэд жолоогоон эргүүлэн мориндон ташуур өгсөн аж. Баруун хойд дөрлж дээгүүр сүйтэлзэн давтал эцгэн гаднаа харуулдан зогсохтон арга гоол миний хүмөнд гэж урамссан ажгуу. Тэр цагаас хойш өвгний омгор бор гэрээг 600-ны зүсэр нэвчжээ. Миний дотроос Хаナス йог хайхаран өдөв болтол агчиг алга болдог байнаа. Гисэн бодлол хатхаад аргагүй ам нээхэд хүргэн. Хумаана өөрийнхөө олыгэснэг л хаашиваа. Нүд нь дөрөгдөж гарт баригдах хэд бишээ. Гэж харивлав. Аа найл надад хэлэхгүй болцсонгүй. Өгний ярсныг хэрэгцүүлэн тарих толгой дөнгөт нь тамирдаад Эцэн яахын аргагүй зөнгөсөн онш тавлаа. Хуман ирнэ. Тэр их шигэн биш. Гэт хэсэг азнснаан цааш үргэлжлүүлэн үгэн зөөв. Чө름дгүй залуухан хазар гүйлгэж явахдаан алс алтаа зүг нэг үхэнтэй танилцаад дуугүй байх ухаанд сурдсныхан дараахан түнтэд төр нэгтгэж Бас тэгж дэлцгсэн жүрмэд айл ялдам төнд ирсэн өдр шиг хэндл байгаарэ гэж хэлэхэд ухаж ойлгоогүй бүсгүйнүүд гинхнэр тормолсон байв. Жүрмэдийн тэр бүгд зөн эсвэл хараал да байсноо жил боллгүй мөнөө хүүхний хаашавэр танихтааргүй болж эхэлж хэвیں۔ Хүүгэн өлгийтөө өрхөж явсан их жүрмэдийг ана удүлчсэн юм шиг илий балан мэдэтхгүй хача хар юм та яаж насыг хөлээхв? ин гэж сэхэлсэн нь хаягдж үлдсэн нөхрийнхэн чихээр дамжин сэтгэлийнхэн гүнд эгнэгт хатагджээ. Нутхин хөшчүүл хийгээд үеин залуус ч өрмдгийг эхнэрийнхэн араас явахыг хитэнтэй ятагсанч хэндэнч үгийн хариу эсүүн гав. Тэгээд хариу сонсох чадалгүй мухардахтаа өөр эхнэр авахыг ятахад бэ авч үтсэн гэсэн хариу сонсноос хойш эхнэр хөвгт энэ тухай ятаглог нэгмэр болсон гинэм. Өвгөн хүүг нэн зөөртэйгээр угаан зөн ярахтан баггүй хугацаа зарцуулж өгвэрийн хөрөсөн бос бүр хол тамаас эсвэл дивачнгаас нэг нэгээр нь зөөж угаа юм шиг сэтгэдэл төрүүлж байлаа. Энэ хугацаанд намжсан байсан тогтог чимээ аньдан зарлахад зөрмдугаа буруу хаачихв. Боёнгой тогтог товчсоор зөрмдугийн орны өмнө очиж хучилгаасан цоххойсон хөлийн барихад өвгөн жигтэйхэн татвс гээж эгэтэл ханамц мөлөд гарч гэсэнгүй. Эмгэн кьэр хөл чин бүлээнл баиндык. Буруу хайшаан эрг гэж гоморхов. Тэгснэн эмгэн энийх нь насараа хүнээс төлж явх тавилын тайдгаа буруу ишилсэн сүгшиг гэдгэн гээж хэлэт гарв. Өлгийтэй хүгэн тэмрэнг үлдсэн жүрмэд хүн амтнаас төлсөөр сүйдэн өвлж өнөөсөн ховхролгүй дөрөн үлрэлэг элэж хааяхан эрэлт цутсан нэгэн орход ситэмд хүлжхэд мэндин харивгүй буруу хараад суучдаг болсоор насны хэрд гарсан гэдгийг нь дуулсан минь санаан дорон түүнийг олонний дунд ороодж сурсан занган тавихгүй байндаа гэж ан годаган зовдхон бодвоо нэг л Бороо хараад хэвцсэн бол мэдтэн хүн дийггүй өвгөн тайгны чмийнэр хүнжил дагуран сэм харахыг чадаад би учиргүй гайхан шалж байлаа. Эмгэний босог давмагц өвгөн ог ол хараан босоод ирснэг ян. Ихэл хөнгөн шингэн өндсөн жирмэд дугаг сувлэгчийн та минь ягаад л хөөхч шиг дэгдгэнэж гүйгээд байна да. Ингэж санаандгүй унгасан үгс хүнжилд нь буцаагаад шургуулчихв. За илв тариага Гэт хүнжилийн зөхгөд бахим хар гараараа дотооч нь тасурч хат сүмхий гаргасангү. Би төжигнэн хяхтнах чимээгэр цочн сэрхэд өвгөн дэйлийн хөдөрж гсэн миний өмн хүн дээр амсгаад зогсож байла. Айх шиг барэтап бол энэ хөгөлгөр өвгнэг дэйлдэг болов уу гэсэн бодол харв. Үлэн хэрэгтэн үүдэнд зогсож буй нь бүүтгэрхгэт өмгөр өрөнд минь зогсч хоод Дэрэс тараад ончих гэж байгаа юм шиг санагджээ. Өвгөн нь завур тайгаар амсгаадах зураан явчихлаа хөөрэхийн минь гэж бувтнов. Би юу ч ойлгоогүй тул түнр рүү гайхан өндихэд жөрмөдгөө. Цамайг яахан гажчихвэлээ. Гэт хэсэг дууган хурааснаа. Бос таа хоо минь хоёул гаргалцаж өгөө гэхдэн би ховс толсон бит ухсгийм босоод түй айг ихэн зургүй хувцсан өмсөн араас нь дагсан юмдаг. цаалуу нгомо боён юм гэн тэнгэртэн хальжээ. талигачиг амьддан хöldн хүрэн гүтэл могойт хатгуулсан бит таттус хийж асан жүрмэдгав. өлд болоочын цогцсыг сэвхитэл өргөөд эмж сүвлэгчийн зэгсэн дамнуурга дэгүүр алхан авч гарва бэ хэсэг алмайдснаа сэхэ орсон ч хожимдсан байла нарийнхан хонгилд түүний хажуугар өнгөрч өмнө нь гарсан үүд хаалга нээж өх боломж олдсон гүйд дэмийл балмагдan дагсаар гадаалав үүл болох шин цогц байрлал болдог омгор амбарын хаалгыг нээж өвгэнд дэм болох чон айд ав цогцсыг тоостарсан нарын дэр машд зөөлнөр залаад бүтээлэг цагаан давууг нь янбайлан татж тун тайрах өвгнгийг би орхин гарч үүдэнд хүлээлээ. Чөрмөд тугаан амьсга шилрүү төөнөхд би давхын урга шалахав. Өвгн амьсгацсаар амбарын яс модны илүү гарсан хөндлөлтөөр лагхийн суугаад өврөөнд дэмтдснээ. Хур хаяархан хөөхий дэ. Хүний нас сун шин хоёр ч дээ гэл санаалтхан гуниг харуулсан гүлгэх шиг санагдavaa. Би өглөөний нар дээр хөөрсөн хойн сэрв. Уган зургаан цагт тарай та байсанч сойлгоч намайг алгассанд баярлалаа. Зайлуул үүрэр болсон явдал сойлгочийг зарим зүйлээр мартгад хүргэснээс зайлхгүй. Жүрмдугаа алга байлаа. Хэзээ ч гараасан салгдаггүй мод толгойн орн дээрэн хаашаашхан хөвцсэнд Багзрыг гайхсацуу. Уг нь хөдөнгөртөл өндийдггүй хүнсэн гэсэн шууим бодсоор гарахад жүрмтуга өнөхөл газраас сууч харагдана. Би өглөөний минд мэдэрч мэ му эсвэл ямар нэг юм мэнд хэлэх гэснэн аман хамхив. Үнэхэрхтээ би түүний хацнаас айгаад дуурчатаагвэ гэдгэн хэлхэн зүйтэй байх. Жүрмтугайг орж унтталгүй суусаар нартай зolgсоныг ойлгосон бэ. Тони мод толгой төгүүлж өхд төрэр над руу харсангүй өөр зүгтөг өлөрсөн хэвээр. Би өмнө наачсан бол энэ мал нулимс унгахав байсан. Харин санагдаад л гэхэд н айл хил ихүг олцсонгүй. Харин сэтгэлийн минь гүн рүү нулимс үерлжих. Тэгээд өвгөн миний байдлыг мэдчих юм шиг санагдаад шалуухан холдохтон Хори мэдлгүй таминь ийм хүн байсан юм уу гэж амандаа өгсээр байла. Жүрэмдгүй өдөрч шүнч боссонгүй суусаар л байла. Асга дайр гадил сарайдан огт зохоггүй гялдсан цогт төр харцгийг би өвгний нүднээс дахин олж харахгүй байсаар эмэлгээс гарсан да. Намаг эмөлгийн давжан дээр төр саатгад жүрэмдгүй Ухэ. Нар сарны тухаа миний бодол зөвөглөл биш юм шүү гэж хачин гүнхтэйгээр өгөөлөв. Хүнэс тийм их гүнхтэй туу гарч болдгийг би тихтэл анх удааган мэдэрсэнсэн. Тихтэл өвгний тэр өгс миний сэтгэлийн гүнд хизээж хөвж гархааргүй живж. Тихтэл би өвгний юу хэлий тухай ойлгосон юм да. Хэдэн жилийн дараа надад тэр нутгаар дахин явах завшаан тохиосон. Өдөр шөнөгүй хяхтан байдаг эмэлгийн хаалга яг л хөвэрийн цонгонд орох уяасны нүцгэн үчер дээр хэдэн болжмор бөөвин. Миний цагийн тарэг нэгэн тэ алгасан намааг баярлуулж байсан совилогч баг зэрэг өтлөх янз орж. Тэр намааг тань чадан гайхад би ч юм хэлсэнгүй огтнихгүй царайлаад өнгөрв. Харин Нэг л зөвл цоошнөр нэмэгцсэн нь завлж сууга хүнээс нэг их өндөргүй боржин чулуун хөшөө байлаа Тэр хөшөөнд дээр энд мөн чанарыг танихчвэр нэгэн биеийн хувирлыг олов гэсэн бичээс байх бөгөөд үг усхэн үүл адил нүдэнд үйлсэхэж эдгэр өгсөн чухам хэний тухай хэн үүсгэж нэг төвггүй ойлгсон бэ Арахгүй аавын хүгэн өгөмөндөө гэж урамшиж билээ. Цэлгэр хөх тэнгэр дэх тэ хөх семгэр үүлнэс туйлаадс хайлж хүл төр хөрмөг ширжигнаад нэг л үйтэ. Төрөөхэн хаанаг хайлж байсан туйлаадс нойтын шамрах болон ховрог нүүр нүдрөө хайлан уурсах хөйтэн туслаг шудран алхахтан жүрмд тугаар нар зарны туха ярэг уудтал эргэцүүлж билээ. Аа тий Энд нэг зүйлийг тэмдэглэх мартах шиг лээ. Намаг буцаж машин дан суухад шамарга намжиж юуч болоогүй айтай наран авхаа мишээж байсан шүү.